Монголын морин спорт уяачдын холбоо үүсгэн байгуулагдсаны 25 жил, Монголын морийг Геннисийн дээд амжилтанд бүртгүүлсний 8 жилийн ой нэрэмжит Сэлэнхурд 2021 төвийн бүсийн уралдаан 8 дугаар сарын 6-наас 8-ны өдрүүдэд Сэлэнг аймгийн Сүхбаатар суманд боллоо. Сэлэнхурд 2021 үйл ажиллагаанд төвийн бүсийн 7 аймгийн 13 галын 40 гаруй уяач 500 гаруй шандаст хүлэг болцлоо. Сэлэнхурд 2021 төвийн бүсийн хурдан морины уралдааны шүлэн насны морьд бариандаа орж ирж байна. Энэ болцдог минь залуусын сайд шууд дамжуулан хүргэх. За хаах хин гэдэг уяач хэдээр орж ирээ алга. Амуу зүйлээ Булган аймгийн Хангал сумын хялган тасганы уяач Сэлэнгэ гэдэг энэ одоо өмнөх амжилтуудаас нь та аймаг хүсээ аймгийн наадмуудад дайгуу явжсан. Уяач нь эзэн тэр энэ эзэн тэр чичээс. Танд баярлалаа. Үзэгчдээ та бүхний шүтлэн насны айрагдсан. Мордын уяач эцтэй. Сайн байна. Хаах хин гэдэг уяач хэд? Энэ Ус аймгийн 103 сарын хараад Бичээрийн далай Монгол Сын бадманд Бичээрийн далай гэдэг нэ. Унгаа одоо. За хэдээр орж ирсэн бэ? Төрөөс. За баяр хүргэе. Баярлалаа. Өмнөх амжилтуудаас нь. Битүү хүрээ. Тийм үү. За баяр хүргэе. Баярлалаа. Сайн байна. Хаах хин гэдэг. Сайн байна. За ахын Сэлэнг аймгийн Сүхбаатар сумын аймгийн алдартай биш Мөнжийн соёл ирдэг ч юм байна. За одоо нэгдээр орж ирээ. Одоо мөн дөрвөллөө мөрмөө сайхан харагдлаа. За баяр хүргэе. Хаан энэ Сэлэнг аймгийн баруун бүрээс үгүй хараад Цээнхээс өргөнгийн унгаа одоо юмаа. Тэгээ найзтай баярлалаа гэж хэлье. Хурдан одоо өгсөн юм байна. За үзэгчдээ энэ пост цэгийн маань залуусын сайт яг одоо Сэлэнг аймгийн Сүхбаатар сумаас Сэлэнхурд 2021 төвийн бүсийн наадмын шүтлэн насны мордын уралдааныг шууд дамжуулан хүргэлээ. Монголын наадам маань уяачдын маань хувьд, ард иргэдийн маань хувьд нэлээд хүлээлттэй, маш сайн зохион байгуулалттай сайхан наадам болж үргэлжилж байна. Энэ сайхан хөлгүүдийн ирэмхий шинжийн дүрдүүл дандан дөрвөн соёотой, заамал 6 хүзүүтэй, засмал 4 дуурайтай, замбаг 2 жигтэй. Бүрэн эрхэд Монгол улсын ардын хувьсгалын түүхэн яруу алдарч 100 жилийн Сэлэнг аймаг үүсвэн байгуулагдсаны түүхт 90 жилийн Сэлэнг хурд 2021 төвийн бүсийн хурдан морины уралдаанд төрүүлж аригдсан шүтлэнг цоллыг Өрөө магнаад Увс аймгийн Зүүнговь сумын уяач Дэлгэр далаагийн хул Амуу зүүнтэй Сэлэнг аймгийн Мандал сумын уяач Сайн санаагийн Баточрын Сартаа хээр Айргийн 3 дахь Булган аймгийн Хангал сумын уяач Эрдэнэ хорлын Сэлэнгэгийн Жигүүр хүрэн Айргийн 4 дахь Сэлэнг аймгийн Сүхбаатар сумын уяач Миждийн Соёл Эрдэнэ Ягаан халзан Айргийн 5 дахь Хөвсгөл аймгийн Цагаан үүр сумын уяач Батсуурын Ганбатын Хамар цагаан бороо эдгээр 5 шүтлэн хурдлан ирсэн байна. Энэ сайхан хөлгүүдийн ирэмхий шинжийн дурдвал дандан 4 соёотой, заамал 6 хүзүүтэй, засмал 4 дуурайтай, замбаг 2 жигтэй, сууд сайхан шүттэй, сунгар өргөн дашаатай, сойлог уяагийн тохируулан сонин шинжийн үрдүүлсэн тулай сайхан зоотой, тунмал сайхан дэлтэй, тунсаг сайхан сүлтэй, духлаг бадрумжтэй, морины сайн шинж мөн бидэн үрдсэн мол харнүттэй, молор эрдэн толгойтой, мохшгүй ирэмгий чадaltaй Монгол гүний унганууд гарааны зурхаагаас түн бумааран хуйлэрч иргээд барааны зурхай төрүүлж аригдаж ирсэн багтуулж магтуулж аригдах бас басаар нэмэгдэх бат дээр хурдан хөлгүүдээ энэ наадмын өмнө эрхэм цолон дуудуулан эзэн хүнээ баярлуулж унсан хүүхдүүдээ урамшуулсан уран сайхан галбартай, ургаа босоо шандастай, улам холч удамтай, тод магнаа торгон жолоо түмэн их буйнууд нь вэлээ. За цолчин өвөдөө баярлалаа. Зохион аймгийн Шилүүстэй сумын угуул ийм сайхан буурал байна. Бас олон жил мордын цол зуудаж байгаа ийм сайхан буурал байна. Бүгдээрээ алгалагчдаар баяр хүргье. Уртуудаанаас үзэдээ сайхан өрөөдийг өргөн дэвшүүлье. За хурдан шүтлэн насны мордын уралдаанд Увс аймгийн Зүүнговь сумын угуул Монгол улсын тод манлай уяач Бичэрэн далайн хул шүтлэн төрүүллээ. За далайн уяач энэ наадмаас нэг төрөв нэг айр хүртсэн сайхан амжилт гаргаад байна. Соёлынгийн уралдаанд дээр үрийн аман хүзүүнд оролцсон. За аман хүзүүнд Сэлэнг аймгийн Мандал сумын аймгийн алдарт уяач Баточрын Сартай хээр үрээ хордлоо. За айргийн 3 Булган аймгийн Хангал сумын Сөрөн хорлын Сэлэнгийн Жигүүр хүрэн үрээ, айргийн 4 Сэлэнг аймгийн Сүхбаатар сумын угуул Минжин соёл эрдэнэ Ягаан халзан шүтлэн. За шүтлэнгийн уралдаанд Монгол улсын тод манлай уяач Бичэрэн далайн уяачийн хурдан хол шүтлэнг онож төрүүлсэн хүүхдэд мөн зөөрийн компьютер ноутбукийг бэлэг болгон өгч байна. Баяр хүргэе. За баярлалаа. За төвийн бүсийн сайхан удаа хурдад бас хурдан үрэг харигдууллаа. За маш их баяртай байна. Энэ сайхан наадамдаа улсын бүсийн наадмаас шүтлэнгийн хамаа үзэн хүртсэндээ баяртай байна. За шүтлэн насныхаа одоо хээр өмөрнийхээ удам огшил ямар одоо удам огшилтай морь байна? Энэ Монгол улсын дод манлай уяач Галбаатархын унгаа адуу тогоо харын төл. Тэгээд Монгол улсын залуу алдарт уяач 8 айрыг хүртэж Алтан очир таны амжилтыг үнэ Мойко уйж урдсан. Тийм өрөө байгаа. Хээр үрээ ер нь бас дэшээ гарч олон өрөө мордсон. Юу ер нь өрөө мордож гаварж явахад юу бодож вэ? Оо сайхан тэгээд ирчих байхад гэж харж ирсэн шүү дээ. Сунгаан дээр ер нь хэр байсан? Сунгаан дээр давгүй сайн байсан шүү дээ. За танд амжилт хүсье. За. За баярлалаа. За энэ сайхан төвийн бүсээ хурдаад хурд өрөөгөө харигдууллаа. Аа тэглээ. Төвийн бүсээ баярт хоёр сайхан шүтлэн харигдууллаа. За. Өргөж дээр нь хаана уяа цалин таараа. Улсын аймагт хоёр хүргээд улсын алдартай цалин болоорой гэж байна. 100 жилийн яваад яасан их бэлтгэлтэй байсан баг. Цалныхаа энгэрийн батламжийг алдаж байгаа. За дараагийн аймгийн алдартай цалны болцсон. Янз болоо тэгэл. Аймгийн баяр наадам болон бүсийн уралдааны 7 найраг хүртсэн амжилтаар аймгийн алдар туяачийн боцод хангасан Отгонбаатар таныг хүрье. Дуучин ингээд Булган аймгийн Сэлэнг сум яриа. За, цал зэрэг нь. Цал зэрэг нь аймгийн алдар туяач. Аймгийн алдар туяач. За баяр хүргэе. За баярлалаа. За энэ сайхан наадамд бас одоо өрөө найрагдлаа. Тий, баяртай байна. Өрөө маань сайхан айрагч дүнлээ. Удам өгчт ямар удам өгчтэй хадуу байна? Сэлэнг аймгийн баруун бүрэн сум яриач аймгийн алдар туяач Цэглэхээс сүрэн найзын маань унгаа хадуу байгаамаа. Тэгээ найзтай их баярлалаа. Сайхан хадуу гэсэн юм байна. Хоёр хамтарч хэдэн жил одоо морь ууж уралдаж байна? За бид ч одоо олон жил болж байна. За төвийн бүсийн уралдааны энэ хөтөлбөр дээр аймгийн алдар туяач цал хүртсэн 3 уяачтай амжилт хүсье. Олон төгөлжсөн. Улсын алдарт, улсын манлай, улсын одоо олон жил орсон. Бүргэн дэвшүүлээ. Энэ бол орно гэж бодож байсан та. Ер нь итгэлтэй байсан. Тий, итгэлтэй байсан. Бүгдээ ер нь юу загчаа мордтон. Энэ өөрөө мэдээд уралдчихтоо манай энэ хөвч сайн. За бүсийн уралдааны хоёр дахь өдөр болсон. За соёолон хөлбөмбөгийн уралдааны аймгийн аймгийн алдарт. За баяр хүргэе. Аа баярлалаа. За сайхан төвийн бүсийн уралдаанд хурдан шүтлэн айргийн гурт хурдаллаа. Аа сайхан хурдлаа. Тэр дүрээр нь гараад л өнгөсөн. Аа тэгсэн өнгөлж явж байгаа л сайхан харагдлаа да. Удам өгч ямар удам өгч таа. Уур ангаа аймгийн алдар туяач. Нэг шаргалын. Энэ уралдааныг зохион байгуулсан Унаг. сайн цэг. Өөрийгөө хаана яаж уяв? Холбооны Өөрөө яг хаана хийв? За Эрдэнэт уяа байсан. Тий, Цээлхаас өрнгээд дүүгээрээ аймгийн баяр уяасан. наадам бүсийн уралдааны 2 Тэгээ сайхан наадам. 8 найраг хүртсэн. Амжилттай. Амжилтсан.